Монгол улс эрхчлөлөд тусгаар тогтносон 100 жилийн түүхтэй. Эрхчлөлөд иргэнтэй болсны 30 жилийн түүхтэй ш. Монгол улсын түүхийг аваад үзвэл хэд төрт ёсны түүхийг аваад үзвэл хэдэн мянган жилээр яар. Иргэдэн эрхчлөлөдөө байсан түүх нь 30 жил ш. Иргэний хувьд одоо энд ингэж байгаа байхгүй юу? 6 сар хүртэл хугацаагаар зорчих иргэгийг хязгаарлахад ял шийдвэлтэй. Гэхдээ эрүүгийн ял шийд. Ингэж эрүүгийн шийтгэл оноож ирсэнээс хүнийг үнэхээр гүтлээд хохироодсон бол дант бүртлэн торогдөг боллоо. Элтон Жоныг гүтгээд Элтон Жон хэвлэлийн маш том юутай байгууллагатай шүүхтэд тэр чинь өөрөө саятай хүн шүү дээ. Гэхдээ хэдэн сая долллараар тэрийг торгуулж чадчихсан. Тэрний дараа тэр байгууллага харин 6 сар зорчих эрхийг хязгаарласан бол бүтгсээр л байх болно. Тэр эрүүгийн ял хамаагүй шүү дээ. Ардаа том мөнгөний асуудал явагдаж байгаа. Харин хаширтал торогдог болоод иргэний хэрэг рүү оруулж ирэх юм бол би эрүүгийн ял бол үүрэхгүй юм байна. Тэгвэл би хариуцлагатай байхгүй бол би хамаг юмаа торгуулд алдаа дуусгах юм шүү. Гэт энийг шилжүүлж болохгүй юм.